Bueno, дуулж байна уу? Аа за би энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Хэд хэдэн одоо чухал заалтууд орсон байна. За нэгдүгээр зүйл заалт бол одоо би ер нь энэ оны ихэнд одоо аюулгүй байдал гадаад байнгын хороо энэ ковид сар тухтай холбоотой асуудал яриахаас эхлээл одоо тавьсан. Энэ хандив тусламж зарцуулж байгаа хөрөнгийн ил тод зарцуулахтай холбоотой энэ асуудлыг одоо энэ тогтоолын эсвэл дээр оруулж ирсэн байна. Сайн байна. Гуравдугаар зүйл бол энэ аж ахуйн нэгж байгууллагуудыг одоо дэмжихтэй холбоотой уян хатан одоо нөхцөлтэй зээл тусгайсан дэмжих сан байгуулахтай холбоотой заалт оруулсан байна. За цаашлах юм бол одоо тэр дөрөвдүгээр заалтан дээр бол улсын хурал маань 32 дугаар тогтоол гэж их чухал тогтоол гаргасан шүү дээ. Тэгээ энэ дотор нь онцгой хэлэх юм, за захин бодлоо шилжилт хийхтэй холбоотой юм нь бол эрчимтэй сайн явж байгаа захин Монгол гээд засгийн газраас хэрэгжүүлж байгаа. За нөгөө одоо энэ банк санхүүгийн байгууллагуудтай холбоотой зээлийн хүүг бууруулах, хувьцааг сунгах, хөнгөлөлт одоо үзүүлэхтэй холбоотой энэ ажил чинь бол явахгүй байгаа. Тэгэхээр зэрэг энэ ажлыг одоо эрчимжүүлэх тухай ийм зүйл заалт орж. Тэгэхээр энэ асуудлуудаа нэлээд сайн хэрэгжүүлээ, дараас нь одоо гүйцэтгэлийн шахан шаардаад ингээ явах зүйтэй байгаа гэж ингэж бодож байгаа. За хөдөө орон нутгаар сая одоо Улаанбаатар хотод хөдөө төвчлөсөн хүмүүсийг шилжүүлэх, хөдөлгөөн хийх энэ одоо журмыг гаргасан үнтэй холбоотой бас нэлээд олон асуудлууд яригдээд байгаа учраас их хурл холбогдох хүмүүсүүд манай улсын онцгой комиссттай энийг одоо тодруулах чиглэлээр анхаарал тавьж өгөөрэй. Энэ аж ахуйн нэгж байгууллагууд ажлын байрыг бий болгохтой холбоотой асуудлаар одоо бас анхаарахгүй бол хөдөө орон нутгаас Цэвэр одоо Турак ийм одоо махыг л Улаанбаатар руу оруулж байгаа болохоос биш, дайвер бүтээгдэхүүн одоо арьс шир бус юмнуудыг бол оруулахгүй байгаа ийм зүйлүүд одоо байгаад байгаа юм. За Батэрдэн гишүүн санал хэллээ. За эрхэм гишүүн жигдэтийн батчаргал